Эрхэм үзэгчдээ Сэнэг телевизээс сурвалжлах групп налах дүүрэгт байрлах 337 дугаар дээр хүрэлцэн ирсэн байна. Өөрөөр хэлбэл онцгой байдлын ерөнхий газрын аврах тусгай ангийн агаар ажиллагааны салбарын жилдээ 2 удаа хийдэг буултыг ажиллагаагаа хийсээр байна. Онцгой байдлын ерөнхий газрын аврах тусгай ангийн агаар ажиллагааны салбарын дадлага сургуультай инхүү эхэлж байна. Энэ хүрээнд 40 орчим шүхэрч аврагчдын бүрэлдэхүүнтэй буултаа хийлээ. Энэхүү буулт хийж байгаа нь ямар ч тохиолдолд цаг алдалгүйгээр ажиллагаанд бэлэн байх зорилготой юм а. Салхины метр секунд өөрчлөгдөөгүй тохиолдолд буулт 3 өдрийн турш үргэлжлэх юм байна. За манай онцгой хөдөлгөөний ерөнхий газрын аврах тусгай анги маань хавар намрын нөгөө ээлжид шүхрийн дадлага сургуулаа. Энэ удаагийнх нь хаврын дадлага маань ингээд амжилттай явж байна. За манай шүхчин аврагч болохоор энэ буултын зорилго маань болохоор одоо хавар намрын ойрын төмрийн хуур ашиглалтаас өмнө дадлаг сургуулийн амжилттай зохион байгуулаад цаашд гарах ойрын төмөр болон түн дээр гол ойрын төмрийн голомтонд ажиллах бүрэн бэлтгэгдэж одоо дадлаг сургуулаа амжилттай явуулж байна. Ажиллагаа явуулдаг шүхэрчдийн хувьд RL16, RL18 мөн MC буюу дугуй пүнкүртэй шүхэр хэрэглэж байгаа маа. Өөрөөр хэлбэл Германы шин технологийн шүхрийг хэрэглэж байгаа гэдгийг онцолж байлаа. Аврах ажиллагаанд ашигладаг үйлдвэрлэлийн шүхрүүдээс гадна үзүүлэх сургуулийн болон спортын шүхрүүд байдаг. Тухайн шүхрүүдийг объектод буулт хийх жолоодлогод амар байхаар зориулж үйлдвэрлэсэн байна. Агаар ажиллагааны салбарын дээрх шүхрүүдийг ч мөн ашиглаж байгаа. Монгол улсын хэмжээнд өөр гүйцэтгэдэг 21 аймагт янз бүрийн гамшиг ослын тохиолдсон үед, болзошгүй үед, за сургалт дадлгын үед бол үйл ажиллагаа явуулдаг. Өнөөдрийн байдлаар бол манай агаар ажиллагааны салбар холбооны тусгай бүлэг хоёр нийлээд үндсэндээ 50-д хүний бүрэлдэхүүнтэй сургалт дадлага бол явагдаж байна. За манай агаар ажиллагааны салбар бол жилдээ 2 удаа сургалт явагддаг байгаа. Хаврын, намрын гэдэг энэ 2 удаагийн сургалт дадлагаараа бол үндсэндээ аврах үйл ажиллагаанд зориулагдсан ийм сургалт дадлагыг бол явуулж байгаа. Улсын хэмжээнд аврах эрх тусгай ажиллагаа явуулдаг шүхэрчин аврагчид олон улсын хэмжээний тэмцээн уралдаанд орж туршлага хуримтлуулсаар байгаамаа. Түүнчлэн Монгол улсын шүхрийн шигшээ багийг энэхүү аврах тусгай ангийн шүхэрчдээс 100% бүрдүүлдэг байна. Одоогийн байдлаар мастер, дид мастер нийлсэн 8 шүхэрчийн салбарт байна. Эдгээр шүхэрчин аврагчдын нэг нь олон улсын хэмжээний мастер болсон байна. Өөрөөр хэлбэл 15-аас 20 жил алба хашиж байгаа туршлагатай шүхэрчдээс гадна олон залуу спортын маструуд агаарын ажиллагааны ангид алба хашиж байгаа гэдгийг онцолж байлаа.